Эс аудио үзүүлж байна. Хэрэг та билэн бол чихвч чээсөө. Сон бацгаано. Өнөөдөр би нэг TikTok дээрээс нэг бичлэг хараад тэгээд тэрийг дөөрэж үүсэх гэж байгаа юм аа. За. Кэт. Хм. Янзэн идээншүү. Сандыр готтой юм аа. А! Эн сум төгсөлтийн цогцлог гээд ангиараа нзонжон болтгийн тэн ши амралтанд явсан юм. Амралтын нэр юу хэлээд ч яахав. Ангиарын автобус түрээслэдэл дуу хөгжим тавиад эхл хөгжөлтэй явцгаалаа. Хотосны хоลกу болохоор тэр дөрөөлөчсөн. За тэгээд сакс тоглох нь тоглож, зарим нь теннис тоглож өдр өнгөрлөө. Арайхан тэнш бүгд нэг Вашингтон цоглаад дурсамжуудан гомт учвдаг баярлаж явдаг зүйлсгээд бүгдийг нь ярилцаж ойлж дуулж суулсаара хүний хоёр цаг болсон байсан. Тэр амралтын эргэн тойронд өөр амралт байхгүй. Тойроод моцтой зүүн талын жалгатай жалганы нախ нь бургаснуу дургсан байсан. Яг н анх очоод л тэр жалгатай хэсэг их эвгүй санагд тад байсан юм л та. За тэгээд хүний хоёр цагт бид ярьж хөөлдөж дуусаад тоорто задлан зүсэж идэт Сүултээ нэгнийхэн нүүрэн дээр нь тоорт нэлж тоглоод гарч гүйцэхээлээ. Манай найзууд миний нүүрэн дээр ялах гэдэг хэдэн талаас хөөгөөд бээж нүүрэн дээр нь нэлолохгүй гэж баахан зүгтаж байгаад ан царсан ч үгүй. Өнөх бургаслук үучсэн. Хэсэг бургасны дорож чиж суугаад манаа хэд намайг хайж байгааг харж байгаад урагшиг хартал бургас нь маш их ургэлжлээд үзүүр хэсэгт нь нойл байсан. Нойлын тэндээсээ мордох мэрж авддаг юм байна. Бээж өгөх юм бодолгүй. Оо энэ гавын айлын хүн л явж байгаа юм байлгүй гэж бодсон нэгэн та. Горунцах... Гэхдээ шөнийн 3 цагт юу мордох хүн? Тэгэхэд бр амлтын хашаа дотор явж идэх юм болоо гэж бодоод дахиад гартал намайг чиглэт хар хурдаар индвэжвэс. Навсаасан малаа хүрэн дээлтэй царай төрх нь огт харагдахгүй тэр хүн баг ил нисэж төрж байгаа юм шиг харагдсан. Морныхын толгойч бас тат харагдахгүй байсан. Хамгийн аймшигт нь Намаг ингээд ажиглаж байх тур над руу хар хурдран давхсаар л байсан. Над руу нэгэн ойр тойот барыг 10 алхамын зай дэргэд нь би хүн биш өнө гэдгийг мэдээд шууд орилоод ог ил хараагад байшингаа чиглээтгүүч гисэн. Хүн бишийг нь яаж мэдсэн бэ гэвэл тэгж хурдан давхиж ирж байхад ямар ч чимээ гараагүй. Гэвьс морин хүлгүү байсан. Би ямар ч сөхөөгүй шууд л гүйж очиод багшихаан тэмүрээд өгтлэн ойлсон. Дараа нь ангихан хэлэхтэн намайг инглиэсэн салгадгүй хонхтой сахуусан гаргаж ирээд өвөө өвөөгээд л дуудаад байсан гинлээ. Үй үй жаахан юм гарчих гээд байдаг. Өөрөмч тэрнээсэн айдаг болохоор байнга сахуустаа явдаг юм. Тэршүн тэгэд нэг сайн тайвширч өгөхгүй унтаж чадахгүй байсараа гэртэн ирсэн. Ээж авдан айгаат эхэлж чаддгүй. Айгол шинээр яах гэж тэгж хатаагуйч харайж явсан юм гэд заг нулах болов уу гэд гэтэл хэдэн өнөөс экчмэн өвөг ос юм асуух гэд очилт шар өхөн намайг саяхан их дууданд лэ өвөөд өри нэг эрэрэ гэж хэлүүлсэн гэн лэ би ч яваад очиход гарсан утсан болгон ч бодит биш яах юм нэ зарим хүн ч өдгөр шуламтай таа таардаг уухад чи нодгийн савдагтай таарсан байш шүүтэ гэсэн юм Тэгсэн ч би харсан зүйлээ савдаг уу? Сүнс ч төгөрнө гэдэгт эргэлзсэрлээ. Магадгүй намайг намагаэгэээ... айж их юм бодоод байж магадгүй гэдээ савдаг гэж хэлсэн болов уу гэж боддгийм. Энсэн Самбэна... байнаа? Би энэ жил 3 дугаар курсын уутан. 10 жилийн төгсөөд анх хотод суралцахаар ирэхдээ мөнгө тарахгүй байсан болохоор ямтхан төрөөсөн барьхаар болсон юм. Хэдэн хоног гадуур явж зэрэг хайсны эцэсдэг гемтлийн эмлэггийн ард боломжийн үнтэй хажуу өрөө төрөөслнө түрэй гэсэн зар байхаар нь яваад очиттал гэрэн эзтэнгээд гояаштай энийн талдсан ах өөр байдаггүй хүмүүс төрөөслөлдөг гэсэн юм. Тэгээд надд тухайн үеийн байрны нiléэн байр таалагдсан болохор шууд л төрөөслөхөр болсон. За тэгээд тэр байрндаа охонсон хоёр дахь өдрөөсл шууда Хачин ч ихтэй им болж ирсэн юм та. Би ч ихн хот мэдхгүй. Хижилэлсэн тарайд төрж төрж нэг юм орон 10 цагт байран олоод орж очол. Ядраа та шууд унтчихаж. Тэгсэн 4 цагийн үед хаалга тасгиж чимээгэр сэржтгэм. Хажуу руунь ах босч нойлоорж гон багт авахны бодцгод буцаад унтах гэсэн бүр дахиад 2-3 удаа хаалга тасгиж хагдах чимээ их гардаг юм. Ну яг тэр үед бол би огт айгагүй л тэ хажуу өрөөний ахыг л арих уучгаж хизүүхэн хүний хажууд амьдрч байгаа юмтай гэсэн шивэм бодсон юм. Тэгээд нойр маань хулжаад хөрвөөгө төвдөж байтал нэг хүлийн чимээ алхаж ирээд яг миний өрөөний өмнө нэрэ зөгсч ус. Би ч өнөө ахыг л сайн танихгүй болохор айгаад буцаад явахнуу гэд хэсэг чагнаж хөвтлээ. Хүтгсэн мөр таг шүү. Өгт тэндээс хөтлсэнгөө цат ихэтл хамаг шаруус босч гэсэн. Бараг тэр ахыг багасаа гэж бодож хөвцсээр байгаад үүр цагаад гег ороход нэг юм хонцсон юм. Тэрнээс хойш хитэн хоногийн дараа хажи өрөөний ахыг найзууд нь нэрээ даваад явчихваа. Уг бие жашгүй гэж бодоод ундах гэж хөвтөж байлаа. Нойлын хаалх маш чангарт савгдчих хагдчих юм гардаг юм та. Уг би тэм чимээ гарна гэж төсөөлөггүй байсан болохоор өнхөлцгэ харгалцочс. Тэгсэн чинь нөгөө новши хүн алхах чимээ. Дахиад нойлын өрөөнөөс миний өрөө рүү чиглэж ирсэн ин хаалганы цаана очоод таг болчихсон. Хамг би их үтгэж тэргэдэл гараад зогтчихийгээр хаалганы цаана яг юу та нүүр толхоол гэхээс айгаад хүнчлэн толго тэгврэм нөмрөт хөвдчихсэн. Яг тийм үед амир их юм бодогддгийм байна лээ. Хаалга тгшүүл ян эсвэл өрөөнд ороод ирчихсэн намайг хараад байж өөхид тентхэнжилхүүд татад тайчих үйт яг ямар хөө аимшигт өрхтөө юм байгаа вуу гээд тэгэд тийм байдалтай байгаад бахар хэрэвсэн унтчих чаддгүй юм лээ бас л өөр цаадал хүнжилэн дотор унтсан ухаж хөвцөр байгаада чаахан хөгөө орсон хань унтсан маргашны хижээлийн тарад тэр байрны барагч хармарг уу санагдаад орой болтол гадуур явж шуухад Аав руу залгаад болсон явдлын хэлбэл өрөөнд үзэхээс ناش хэзээ ч итгэхгүй хүн ухрааса хажуу өрөөний хүнтэй таарахгүй байна. Өөр барь хайгаад үзийгээ тэлтэл ганц хүний үнэ арга бийг олоод явж чадахгүй арчааг өгч нам загнуулаад. Гүү ятаж хажуу руунах байжгуусаа гэж бодон бодон эртэл байдгүй шүү. За ингээд л тэр барь бүр нэг хөөт нэг л зөвэн санагдаад явчихсан юм. Тэгээт л бүх гэрлэн асаагад унцсан юм л та гээд ихсэн хамгийн новшин нь шүнтэн дахиад л сэрч гисэн. Гү биечогийн аймаг хах хүн болохор шууд гарахар шидэт хوفцсан өмсөж байтал нөхө хараалт ийцэн нойлын өрөөнд уус татах чимээ гардаг юм. Миний хамаг би салганаад юун гадаа гарах шууд хүнчлэн толгоо дэвгүүрэм нөмөрөд л хэвтчихсэн. Тэгсэн чинээ нойлын өрөөнд нэг эргэхтэй ч гих юм. Ирмэгт их гэхүү балир хоолоо хашхур тимт. Яг тэр үед толгоноос тоош ширсгэ гэдлээ, тогн цохиолох шиг болсон. Тэгэл хүн чинь юмнаас гинт цочиж ахаран хэсэг ухаан самрд гэм шиг өнлээ. Нэг мэдсэн хүл нүцгэн орцсон цогсожвэс. Тэгэд тэр үед би гадаа өөр цалхажвэс юм. Өглөө болсонч тэр моо ёрийн өрөөлө ормооргу санагтаад да. хурдан орж галс хичээл нэмэг аваад сургууль руу гин хвьсэн. Өдөрнөө дахиад аав руу залгаад баг ойлон байж нэг юм аавыг хөдөвнөөс ирүүлэхээр болоод аавч намайг таньдаг найзтайгаа гоож хонуулаад маргаж нэрсэн. Тэгээд лам дээр очтолоо юмтай оромж байсан бэнгэд нэг өлгтэй юм хэлээгүү. Ном уншаад явуулсан. Тэгээд тэрнээс хойш надад ээлтв юм тохиолдог вэ. Тэр лам нэг сүртэ арга хэмжээ авааг гэдээ Тэр сүнсэн зөвхөн тэр байранд л орогдсон байсан баг. Ер нь тэгэд байр турэстлэхэр бол сайн үзэж хардаг хүн амтнаас асууч байж турэстлэхгүй бол хэцүү юм байна лээ. Бас танаас хогдох Монгол дулсан аим шигт явдлуудыг сонсоод байхад ихэнх нь л турэсийн байртай холбоотой байх юм.